Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол банкнаас төрийн мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг боловсруулан улсын хурлд өргөн барьлаа. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал олон улсын геополитикийн зөрчилдөөнөөс улбаатай хүндрэлүүдийг Монгол улс амжилттай даван туулж нийт эдийн засаг сүүлийн жил гарын хугацаанд хурдтай сэргэж байна. Гэвч дэлхийн эдийн засгийн орчны тодорхой бус байдал, түүхий эдийн үнийн гинтийн хэлбэлзэл өндөр байгаа хэвээр тул сэргэлтийг цаашид хадгалахын тулд эдийн засгийн гадаа дотоод орчны тэнцвэрийг хангахад чиглэсэн бодлогыг тууштай хэрэгжүүлэх шаардлагатай байна. Эдийн засгийн өсөлтийн төлөв өндөр байгаа нь манай улс цар тахлын үеийн уналтаас сэргэлт рүү эрчимтэй шилжиж байгааг илтгэж байна. Гадаад орчны нөхцөл байдал амаргүй. Бүс нутгийн болон голлох худалдааны түнш улсуудын эдийн засагт бий болж буй дөргөө шууд болон шууд бусаар нөлөөлж байгаа хэдий ч манай улсын эдийн засаг энэ оны эхний хагас жилд 6.4% өслөө. Уул уурхай түүхий эдийн экспортын өсөлт, түүнийг дагсан тээвэр логистикийн салбар, мөн голлох ажлын байрыг бий болгодог үйлчилгээний салбаруудын үйлдвэрлэл сайн байсны энэхүү өсөлтийг голлон бий болголоо. Мөн төсөв, мөнгө, санхүүгийн бодлогын цагаан олсон арга хэмжээнүүд чухал үр нөлөөтэй байсныг энд онцлон дурдъя. Энэ оны эдийн засгийн өсөлтийн төсөөллийг Төв банкнаас шинчлэн 5.6 орчим хувьтай байх. Ирэх онд энэхүү өсөлтийн ирч хадгалагдсан 6%, 2025 он 5.9% байхаар төсөөллийг шинчлэн боловсрууллаа. Инфляцийг Төв банкны зорилт түвшинд хүргэж бууруулах нь эдийн засгийг тогтвортой хүртээмжтэй өсгөх үндсэн суурь нөхцөл болох тул инфляцийг дунд хугацаанд 6 дээр нэмэх хасах 2-1% интервал тогтворжуулах мөнгөний бодлогыг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. Энэ нь Монгол улсын эдийн засаг дунд хугацаанд тогтвортой өсөх, эдийн засгийн өсөлтийг иргэн аж ахуй нэгж бүрт мэдрүүлэх, хувийн хөвшлийн хэрэглээ хөрөнгө оруулалтыг дэмжих үндсэн хөшүүрэг болно гэдгийг энд онцлон тэмдэглэе. Инфляци сүүлийн жил гарын хугацаанд алхуур бурч энэ оны 8-р сарын байдлаар 10% гарлаа. Монгол банкны зүгээс инфляци эсрэг мөнгөний бодлогын төлвийг чангаруулж 2023 оны туршид бодлогын хатуу төлвийг тогтвортой хадгалсны зэрэгцээ худалдааны түнш орнуудын инфляц сарж, тээвэр логистикийн зардал буурн, тээвэрлэлтийн хугацаа багаснаар гадаад орчноос хамааралтай нийлүүлэлтийн гаралтын үнийн өсөлтийн дарамт буурсан энэ оны төгсгөлөөр инфляц нэг орнтой тоонд орох үндсэн нөхцөл болж байна. Хэдий инфляц энэ оны зорилтын түвшинд ойртож бууж ирсэн ч гадаад дотоод эрсдэл тодорхой бус байдал өндөр хэвээр байна. Иймээс мөчлөг сөрсөн, сахилга баттай төсөв мөнгөний бодлогыг хэрэгжүүлж, нийлүүлэлтийн гинжин сүлжээ, ялангуяа дотоодын хүнсний тогтвортой тасралтгүй хангамжийг бий болгохгүйгээр эргээд аж ахуй нэгж хөрөнгө оруулагчдын бодит орлогыг хамгаалсан нам дор түвшний инфляцид хүрэх боломж маш хязгаарлагдмал гэдгийг энд онцлон тэмдэглэе. Цаашид Монгол банкны мөнгөний бодлогын хороо инфляцийг Төв банкны зорилт түвшинд тогтворжих хүртэл зайлшгүй шаардлагатай мөнгөний болон макро зохистой бодлогын арга хэмжээг үргэлжлүүлэн авч хэрэгжүүлнэ. Энэ оны эхнээс уул уурхайн түүхий эдийн экспортын өсөлтийн төлөв тогтвортой хадгалагдаж, үүнээс улбаатай манай улсын төлбөрийн тэнцэл 8-р сарын байдлаар 551 сая долларын ашигтай гарлаа. Ийхүү гадаад валютын албан нөөц 9-р сарын эцэст 4.1 тэрбум ам доллар төрсөн сүүлийн 22 сарын хамгийн өндөр үзүүлэлт боллоо. Хэдийгээр экспорт сайн байгаа хэдий ч эрдэс бүтээгдэхүүний үнийн төлөв буурах хандлагатай байгаагийн зэрэгцээ төсвийн өндөр зардал нь импортыг үдэж, валютын гарах урсгалыг бий болгож байгаа нь төлбөрийн тэнцлийн нөхцөлийг муутгаж болцсохгүй байна. Иймд юун төрөнд улсын санхүүгийн нөөц чадвархыг хамгаалахад онцгой анхаарсан хатуу төсөв мөнгөний бодлогыг хэрэгжүүлж, альва хөгжлийн бодлого төсөл хөтөлбөрүүдийг гадаад эх үүсвэрт тулгуурлан дотоодын санхүүгийн чадвартай нийцүүлэн хэрэгжүүлэх шаардлагатай байгааг дахин хэлье. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Энэ жилээс улсын хурл жил бүрийн Монгол улсын хөгжлийн төлөвлөгөөг холбогдох байгууллагуудаас санал авч нэгтгэн баталдаг болсонтой холбоотойгоор энэ удаагийн үндсэн чиглэлийн төслийг Монгол банк хуульд заасан өөрийн зорилт чиг үүргийн хүрээнд тодорхойлж боловсрууллаа. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл нь инфляцийг тогтворжуулах замаар дунд хугацааны эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах, гадаадын банкны бие даасан салбар нэгжиг дотоодын банк санхүүгийн салбарт нэвтрүүлэх, ногоон зээлийн үр дүнг хэмжих, тайлагнах, баталгаажуулах нэгдсэн системийг хөгжүүлэх, хил дамсан худалдааны цахим төлбөр тооцоо болон финтек цуралсан шинэ бүтээгдэхүүн үйлчилгээний хөгжлийг дэмжих зэрэгт онцгойлон анхаарав. Инфляцийн зорилтыг хангахад эдийн засгийн суурь хүчин зүйлс, Төв банкны хараат бус байдал, төсвийн сахилга бат, нийлүүлэлтийн шалтгаантай үнийн хэлбэлзлийг багасгах дэд бүтэц, тээвэр логистикийн нөхцөл байдал ихээхэн үр нөлөөтэй. Иймээс Монгол банк инфляцийг онлох мөнгөний бодлогын тогтолцоог бэхжүүлэхэд шаардлагатай суурь дэд бүтцийг бий болгохтой холбоотой зорилтыг энэ онд шинээр тусглаа. Үүнд
засгийн газрын үүрэг оролцоо маш чухал гэдгийг энд онцломоор байна. Банкны салбарт их үсрийн зардал багт урт хугацаатай хөрөнгө оруулалт, ногоон доктортой төслийн санхүүжилт төслийг санхүүжүүлэхэд чиглэсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгоход гадаадын банкны бие даасан салбар нэгжийг дотоодын санхүүгийн салбарт оруулах нь томоохон нөлөө үзүүлнэ гэж харж байна. Иймээс ирэх онд гадаадын банкны салбар нэгж тэдгээрийн үйл ажиллагаа явуулахад тавигдах нөхцөл шаардлагыг гадаадын банкны харьяалал, өмчийн төрөл, бизнесийн загвар зэрэгт нь тохируулан тогтоож хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны үйл ажиллагааны наривчласан зохицуултыг бий болгоход онцгойлон анхаарал хандуулах болно. Ногоон хөгжлийн зорилтуудыг хангах, доктортой санхүүжилтийн замын зурагт тусгагдсан банкны салбарын ногоон зээлийн багцыг 10% түргэх зорилтыг хангахад ногоон зээлийн үр дүн хэмжих, тайлагнах, баталгаажуулах нэгдсэн системийг цаг алдалгүй хөгжүүлэх зайлшгүй шаардлагатай юм а. Иймээс энэ чиглэлээр Монгол банктай хөгжүүлж эхлээд байгаа их өгөгдлийн суурь дэд бүтцийг ашиглан ногоон доктортой санхүүжилтийн үр дүн хэмжих, тайлагнах, баталгаажуулах нэгдсэн системийг шат дараатай бий болох ажлыг арилжааны банкудаа хамтран ирэх оноос хөгжүүлж эхлэхээр төлөвлөж байна. Цаашид болцшгүй эрсдлээ сэргийлэх, эдийн засгийн дотоод гадаад тэнцвэрийг хангах, макро эдийн засгийн бодлогуудыг чиглүүлэх нь чухал болж байна. Монгол банкны банкны 2024 оны бодлого үйл ажиллагаа нь инфляцийг дунд хугацаанд зорилттой түвшинд хүргэж тогтворжуулах замаар эдийн засгийн тогтвортой өсөлтийн суурь нөхцөлийг бий болгоход дэмжлэг үзүүлэхэд чиглэгдэнэ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэлийг баталж өгөхыг хүсье.